Орон төргийн үзэгчдэд нийслэлийн хөрөнгө оруулалтын газрын даргасан нийслэл иргэдийн төлөөлөгчдөд урлын тэргүүлэгч Төмөрч Чулуу манай студиуд ирсэн байна. За орон төргийн. Орон минь. За та хөрөнгө оруулалтын газрын даргаар 2008-аас 2012 оны хооронд ажиллаж байсан. Тухайн үед нийслэлд эргэлдэж байсан хөрөнгө оруулалтын хэмжээ ямар байсан бэ? За одоо та харьцуулахад бол нэг ерөнхийдөө нэг төрөвтэйхэн бага байсан. Гэхдээ хөрөнгө хэмжээ бага нь чухал биш. Чухал ажлыг хийх нь чухал байсан. Одоогийн мэдрэнг эргэдэд байгаа лент ажиллаад байгаа хүмүүсүүдийн бас нийслэлчүүдийн сэтгэл зүйн төрж байгаа томоохон хөштгсөн хөрөнгө оруулалтыг тэр үеийн нийслэл иргэдийн хурал бид бүгд хамтарч тэр үеийн одоо нийслэлийн хөрөнгө оруулалтын газрын инженерийн техникийн ажил хамтарч хийсэн. За цаг бага байгаа ч гэсэн энэ бүгд дурдмаар санагдаж байгаа. За хөштгсөн хөрөнгө оруулалт гэдэг бол ерөөсөй сүүлийн нэг 30 төвч 50 жил хийгээ байл хин штэ хэлнэ. Түш тээвэр засах юм уу? Тэр янз бүрийн урсгал засвар боржуур солих цэвэр бохирусны нэг шугам тахвал биш. Тэгээ энэ Исаил хамгийн нэгдүгээрт нь болоо бид нар нэг Гачуурт ярамгийн цэвэр усны ундны цэвэр усны шинэ их усэр барьсан. Эргэл Гачууртаа тэр үеийн нэг солонгос бизнесмэнүүд нэг голбийн талбай авчих нэг шуугддаг штэ манай. Тэр газрыг одоо нутгийн ах Эрдэнэтэйгээ бас хамтарч дэмжиж тэр газрыг энэ цэвэр усны ундрагын нутаг дэвсгэр болгож, платформ болгож. Одоо Японы усын засгийн газрын бусдгууд тусламжсаар цоо шинэ их усэр. За 700 ин гэдэг шим том цэвэр усны олог гэсэн үг л дээ. Инснээр нийслэлчүүдийн маань сая хүний ундны их усэр бол тайвширч байгаа. Өргөлд ундны ус гэдэг бол амьдралд итгэдэг чанд мэрдэн шүү дээ. Инснээр Улаанбаатар нүүхгүй, ан гачихгүй болох. За дараа нь Минтэ зэрэгцээгээд Койкогийн тусламжтайгаар одоо нийс хэсгийн арамгийн замд явж байгаа даа. Цинкэр дээвэр таарагдаад байгаа. Тэр одоо цэвэр усны шинийг хүсэл бас шинээр ирсэн. За хоёрдугаар нь та бүдэн мэдэг Нисэх ярамгийн зам нэг 8 урсгалтай бороо дурайж байгаа юм шүү дээ. Одоо бол ашиглалтанд ороод 90 хүртсэн хөрөнгө оруулалтын ажил бол ажлын даалгавар гарах, техник гэдэг үндэслэл гарах, ардын коридор гэдэг гарах, дэд үсэд нь бэлтгэх гээд ер нь л одоо ингээд энэ хийсний дараа харж яхад нэг 4 жилийн дотор л нэг юм бүтдэг юм байна шүү дээ ер нь бол. Энэ ажил. За дараа нь одоо энэ одоо хос сургалтай замыг бол би гадаад их явдаг ч юм уу ер нь тэгэд нэг л тийм гоё хурдтай ороод ирэх юмсан. Аа нутгаас явахтаа жоо удаан явах юмсан гэдэг хүсэл хөдлөгдөж хийсэн. Энэ бол сая энэ одоо энэ хурал би бас дахин сонгогдсон шүү дээ. Баян зэрэг төрийнхөө 68 орооноос сая хэвшилтэнд орлоо. За дараа нэг алдарт Японы нарны гүр байна. За энэ бол үнэхээр Монгол Японы ард түмнээс бидэрт барьсан үнэхээр харамгүй сайхан өглөг шин сэтгэл. Гэтэл жоо удсан байсан. Санаачлаад бараг 7 жил болцсон байсан. Тэгэхээр Японы татвар төлөгчнөр бид бол ингээд бусдгүй тусламж зүүлж байна. Монголын татвар төлөгчнөр хүлээж авчих юм уу? Та нар өөрсдөө ямар хөрөнгө гаргах юм бэ гэсэн юм л жоохон дутуу байсан учраас бид нэг 400 гаруй сая төгрөг дотоодынхаа нийслэлийн хөрөнгө оруулалтын газраас нийслээс та бүгдийн татвар мөнгөөр тавьж ингээд энэ ажил эхэлсэн. Тэрний алтан болтыг чангалж яснаа санаж байна. Их сайхан гүр болсон. Үнэхээр гүр гэдэг бол үнэхээр энэ сая гаруй энэ хүчтгсэн хоц шиг үндсэн одоо төшиг дулгуур байдаг. Дараа нь манай Богдуулын нарын 17 км зам байна. Энэ бол би Баян зэрэг төргийн 68-аар сонгогдохдоо тэр бол амлж болдог байсан шүү дээ. Нэг шууд л гараад нисэх явчихсан шүү. Шууд л одоо хаан хаалга гэдэг мар гараад хот руугаа орчихсон шүү. Дүнжин гарын урдуур яваад хот руу орчихно гэж ярьдаг бас энэ хоёр зам нийлээд нэг нь 17 км зам. Нэг нь дүнжин гарваас одоо жанжин гол биш тэрлээ явдаг 6 км. За дараагийн юм мэдээж одоо бид нар UB Pulse л үздэг байл шүү дээ. Хэр манай ард иргэд бол өнгөрснийгээ жаахан тунгаан бат бид ямар байлаа гэж. Улаанбаатар хотын төсөв бол нэг 35 сая төгрөг байсан шүү дээ. 8. Уу 90 л одоо манай төсөв анх бол 20 гэж л эхэлж байсан, дараа нь хороолуулж ирсэн, дараа нь одоо Орион дүүрэг бол өсөж өндөж байна гэдэг нь хэлж байгаа. Тэгэхээр тэр үед UB Pulse-аас өөр олон нийтийн үзүр үц газаргүй байлаа шүү дээ. Тэмцрээс одоо 2008 оноос сонгоцтой бас сонгоцтой ялангуяа одоо Жанжин клуб хавьд бол ямарч байсан. 550 кэний судалтаа соёлын ордон байж өг гэсэн. Энэ маань сайхан ашиглалтанд бол орлоо. За дараа нараа нь яг уу дараа нь болохоор бид хамт олонтойгоо уулзаад 90 хөшсөн хөрөнгө оруулалтыг л хий. А жижиг одоо аар саархан орж гардаг хөрөнгө оруулалтыг дүүрг нь хийг. Одоо хороон дарга нь хийг. Обжор солих бол хороон даргын ажил байна гэж заглаж авсан. Тэгээд нийслэлийн хөрөнгө оруулалтын газрын
бүтцийг цоошин бүтц шилжүүлээд зүүн бүсийн хөрөнгө оруулалтын бүс төвийн бүсийн баруун бүсгээд ангилсан. Зүүнд бол одоо миний сонгосон тэр Баянзүрх, Бахангаа, Налаах, Багнуур орж байгаа. За тэгээд төв болохоор Чингэлтэй, Сүхбаатар, Хангуул. Баруун нь болохоор мэдээж Баянгол, Сонгой арх. Тэгээд бид нар зайсан дээр гараад харсан даруухан зангаар. За гадаад орнууд бол нисдэг тэргээр явж тухайн том мегаполис хотыг судалдаг, шинжилдэг. Тэгж одоо 90 ч одоо бид нар тийм даруу гарвлын усууд шүү дээ Монголч. Тэгээд зайсан дээр сарахт бол үнэхээр ялтийсэн натрий шар гэрэл гэдэг юм аа. Тим гэрэлтэй байсан. Энийг бол гадаадынхын гэрэл нь цэлийгээд байгаа юм. Энэ зурагтны бичлэгний институт шиг. Тим цэлийсэн лед гэрэл, сүмэн гэрэл анх тавьж эхэлсэн. За одоо Улаанбаатар хотын баг 40 гарцсан баха. Анх бол 6 тэрбум төгрөг тавьжсэн. Сая тодорхой хэмжээний мөнгө тавьад үргэлжлүүлж байгаа. За энийг бол тавиад анх удаа натрий шар гэрэлийг одоо бид нар баяртай гэж хэлж лед нь цэлийсэн гэрэлтэй болсон. За дараа нь бол бид нар энэ үндсэн бас энэ нөөцийн цахилгааны бид нар одоохондоо уламжлаар Оросоос авдсан юм л да. Тэгээ хэрэглэгдээ буцаад тэнийг барьж явах, тогтоон барих тийм цахилгааны сүлж, сугам сүлжийн бүтэн шугам өгөх учраас буцаа гараа авчихдаг байхгүй. Хадгалж чадахгүй. Хадгалж чадахгүй. Оо чи өөртөө сайн байна. Хадгалж чадахгүй. Эсгэлээд байх хэрэгтэй. Тэр чинь хөнгөн цагаан утсаар та бидний энгийн яриагаар бол цахилгааны сугам сүлжээний тийм одоо сүлжээ тог баригч харахаанаар бол жижиг төвшөнд бол өөрөхөл подстан зүт хийх хэрэгтэй. Тэгм учраас Ангуда Улаанбаатар хот бол 100-110-ын 220 кВт-ийн бүтүү цахилгаан шугамтай болоод ойрд нэг юм том юм төмөр багнууд гараад ирж байгаа юм шүү дээ. Энэ бол одоо 2008 оноос эхэлсэн ч гэсэн одоо үргэлжилжсээр байгаа. Нилээ хідэн бол ашиглалтанд орцсон байгаа юм. Одоо юу байгаа юм? Байгуулга. За мэдээж тээр одоо манай хот шиг сонь шүү дээ. Сая хот хэрнээ? Сая хот юм уу мегаполис хотын шинж гэж байдаг. Өөрөхлөл газар доорх барилга байгууламж хотын үйлчлүүлэгчийн нийтийн тэр 30% нь эзэмшиж байгаа шүү дээ. Тэгшиг бид хулган шиг газар доор орж өгдөг байсан. Тийм учраас газар доорх барилга байгууламж болж 40 мянгад газар доорх инженерийн шугам сүлжээ тавиад нэг нь болохоор сансар шүү дээ. Сансрын түүнээс өгсөөд дөрвөн гарцтай тийм юм тавьсан байгаа. Газар доорх бүр одоо бид нар тэр гэрээс эзэмшдэг шүү дээ. Ангуул тэр хэрэгтэй л гэдэсэн гэтэл удам шүндлэн гарсаар л өөрөө айц үйлдвэрсээр л биш. Тэр бол айцгүй хамгийн инх 50 ч одоо дөрвөн гарцтай газар доорх барилга байгууламж. Энийг хийсэн. За дараа мэдээж ахар шихар одоо бүх хороодыг хорооны байртай болгосон ч гэдэг. А нэг сонирхолтой ажил бол энэ. Ерөөсөд хого асгадаг хот байсан байхгүй. Хаан чамаагүй. Зүгээр л асгач яд. Улаан чулуудтай ч аал асгач яд. Цагаан ор ийм учраас хогийг анх одоо Английг ялгах усалтгууд ус мээр койхор цоошин үйл ажиллагаанд орсон. Тэр маань 2 жил гар болж байгаа. Энэ жилээ сахын тогтмол ажиллаж байна. Ийм юм урд өмнө хийгдэж байгаа юм ажлууд. Төш одоо хогны уут мууд ч юм уу цэцэг мэцэг гэдэг бол тэгээд ер нь урсгал маягаар хийгдэх ажлууд байхгүй. За тэгээд мэдээж энд эцэсдэн гэлэхэд бол би төлөөлөгч хүнөө сонгогцтой чадах юм амлах хэрэгтэй, чадахгүй юм бол мачигаад хийх хэрэгтэй. Тэгээд дулааны энэ манай амглан Жанжин одоо Баянзүрх бол нэг тийм чимээгүй намхан тайван тийм амглан байхгүй нэр шиг. Тэгээд тэнд бол ер нь уус 15 гэсэн жижигхэн уурын юу байсан, уурын зуух байсан. Тэрнийг нэг хүчтгсэн. Дулааны шугам сүлжээ болно гэж ер нь маш их мөрөөдөж бодож хүмүүстэй уулзсан. Тэгээд хөрөнгө мөнгө тэр үе чинь татуу байсан. Одоо бодор бол гадаа дотоод янз бүрийн мөнгөс бэлгсэн он жилүүд ирж шээ. Яг оновчтой юмдаа зориул ацтай он жилүүд байна л та. Одоо бол би өмнөх хөрөнгө оруулалтын дарга байсан одоо хийж байгаа ажлаа л тайлгын ярьж байгаа учраас. Тэгээд уус 15 хийсэн. Тэгээд концессор юм уу Монгол гадаадын түншлэлээр хийх гэхэд нэлээ одоо бэлтгэл ажил хийцсэн байсан. Тэгэхэд эрчим хүчний амны сайд сонгол гэтийн засгийн газрын хөрөнгөнд оруулж тэр уус 15 маань мөрөөдлөөр бийлсэн. Одоо л тэр дулаан үйлдвэрлэлд хотын нийтийн эзэмшлийн дулааны шугам явчихад одоо л жинхэнэ хэрэгслүүрг очих тийм нарийн хэрэглэгийн шугам тавих хэрэгтэй. За эцэст нь бол энэ ярилцлага бол бас сонгогчид янз бүрийн бас санамсар бэлгэлсэн, анхаар авлага бэлгэлсэн байх хэрэгтэй. Ер нь бол дарих Баянзүрх рүү бол энэ наст гэдэг юм аа нийтэд хөлшин шугамар цэвэр бохир усмын тавьсан газар нилээд битгий. Одоо тэр нь дүлий байт хэрэглэхгүй байгаа шүү дээ. Яагаад? Үргэлжлүүлж хийхгүй шүү дээ.
хөрөнгө оруулалт нь зогссон юм уу? Хөрөнгө оруулалтнаас дараагийн одоо ажиллах хөстөө хүмүүс нүргэлж хийхгүй. Бид нар хилдэг чийсэн одоо өөр өөр юм хөрөнгө оруулалт тавьдаг. Юмсээр сонгуулийн жил чинь хөрөнгө оруулалтын жил хамаагүй юм байна. Сонгуул 4 жил болж лээд юм байна. Хөрөнгө оруулалт үргэлжлүүлж лээд юм. Тэгвэл одоо яг энэ жил сонгуулж энэ жил ер нь одоо манай ирэх одоо нийслэл хийгдэх орлол энэ мартагдсан тэнцэн хөрөнгө хулаатай хар ухаанаар а цэвэрхэн ухаанаар ярих юм бол одоо эзний хүлээж байгаа сайхан инженер шумсулж ирээд байна шүү дээ. Эдгээр бол маш яралтай ашиглалтанд орох гэсэн. Ийм учраас би 2008 оноос одоо ч ихсэн гэр хорооллыг бол энэ орон сууцчлал гэхээс зүгээр шуудхан гэлэхт бол айдаг имээдэг. Хувийн газар. Тэгээд нийт эзэмшлийн орон сууц барьна гэдэг бол ерөөсөй. Ой тоон багтах. Чи амьнийх нь газар учраас амьны орон сууц л байх хэрэгтэй. Тэр нь бол хоёр давхар орон сууц л байх хэрэгтэй. Тэгм учраас тэр наастын шугамар юм тэр дулаан бохор нь очицсан хэд хэдэн төвд байгаа л дээ. Энэ жижиг хэрэглээний инженерийн шийдлийг гаргаад ингэх юм бол амьны орон сууц байхад бол яг хүмүүс ярьж даваандар гарлаа гэж гарчихсан үед харин гэвгэнт одоо зарим улс төрч энэ хүнээс хамаарлын хүн гарна шүү дээ. Хин зарим гэхдээ бүр их алдаатай мөр урдаас гардаг нар хоошоос гарч ийм алдаа хүн болоо гэж хэлсэн. Тэм нэг зарим зүйлээ мартсан. Оновчтой ажил одоо хийгээ бас он жилүүд сүүлийн 4 жил ажиллаж байгаа. Өөрөөр хэлбэл ингээд дардас тоглож байгаа юм шиг ажил өдөрч болохгүй шүү дээ. Тэгэл хаамаагүй. Тэмчээс нэгт юм ба төлөвлөж лего тоглоом тоглож байгаа юм шиг хотыг өдөрчих хэстэй юм байна. Энэ бол хүмүүст бас анхаарал авлага санамсар бэлгэлсэн. Энд татвар төлөхтийн мөнгөч зүгээр ч нэг за хар ухаанд ногоо ут ч юм уу зөрхөний хөснө хийгээд байхгүй юм байна. Цаанаас боожж байгаа хотын боожилтыг л дэмжсэн юм. Дараа дараагийн одоо нийслэлийг зурлуулт хийх хэвээр. Яг бол би энэ жил нийслэлийг зурлал дахин нэр дэвшэхгүй болов гэж дотроо бодож байна. Тэгэхээр одоо нөгөө өөрөөр Улаанбаатар чинь сая гаруй хүнтэй боожсон хот байхгүй. Тэс энэ зүгээр нэг санаан зоргоор тийм одоо хар ухаанаар юу гэх юм бэ? Аборт гэж болов. Тэр хотыг боожлох хэвээр. Хүнт ер нь хотыг бол хүнтэй зөвлүүлж ярихаар их сайхан хүмүүст гэрэглэгч сонсогч төрдөн шүү дээ. Ямар агаараар амьсгалах юм? Бохор нь яах юм? Ямар ховц юмсэх юм? Хотын овц гэдэг бол энэ көшөө, гудамж, талбай, хотын ассамблея гэж ярьдэм. Берлинд очихоор нэг том том баавгаанууд байгаад байгаа шүү дээ. Тэгвэл манад яах юм? Тэгвэл бидний тас нэг танктай көшөө шүү дээ. Та санаж байгаа бол тэр нэг нүүлгэж байв шүү дээ. Би бол анхудаа одоо тэр нэг нүүлгэж ирсэн. Тэгээ оронд нь юу тах вэхээр л ер нь бид нар бол монголчууд бол нүүдлэр сэтгэх юм байна. А суурингаас сэтгэх юм байна. Тэгээ дижитал монгол ухаантай бид нар бол ерөөс өөр гарал ухаантай шүү дээ. Тэгээ ер нь одоо сайхан таван тамиг хөтсөө нэг сайхан жинчин хүн Улаанбаатар руу ирж өг. Яг бол Улаанбаатар руу тэл гонцлогтой хот 29 удаа нүүсэн байдаг шүү дээ. Анх бол 1931 он бидний нүүдэлчин. Гэтэ одоо бол суурин соёл иргэсэн даван ойлж. Тэгтэл одоо гэр хорооллыг хэрэв орон сууцчих юм бол нүгэл л. Дахиад л одоо хүндрэл бэхшээл. Ер нь бол энэ зах зээл эднес чинь эрсдлээ тооцохгүй амаргүй. Одоо нөгөө эдийн засаг тийм ч амаргүй байна л та. Үр зээлээ бид төлнө, улсын төсөө хүндэрнэ, санхүүжүүлэх хэрэгтэй олон төсөл хөтөлбөр хүлээгдэж байна гэдэг. Тэгэхээр энэ нөхцөл төр нь Улаанбаатар хотын төлөвлөлтийн хөрөнгө оруулалтын жагсаалтыг яаж гаргах хэвтэй? За хаа бидэрт нэг сайн зүйл бол иргэдийн саналыг сонсож байгаа. Тэгээ иргэд сонсож юу гаргад вэ? Яг бидний бодож байгааг нь гаргаад ирэх гэдэг. Бид нэг толгойдор байна л да. Сургууль яаж зэсрэглэх гэдэг. Тэгээ одоо бид хөрөнгө оруулалтын газрын дараа ажиллаж байхдаа Дэлхийн банкнд хамтсан. Тэгээ Дэлхийн банкнд бол Аз уулахт бол герман хүнэгт ажиллаж ирсэн. Тэгээ би Монгол сургууль төгсөөд дараа нь Швейцарт мэргэжилсэн учраас бид нар германаар ажил төрлөө эрхлэх германаар ойлголцсоноод хэлбэр байсан. Тэгээ тэр евро хүн байсан. За би танаас нэг л юм хүсье гэдэг. Нэг бодлын миний хүсэл яад бол би их дурлж байгаа учраас. А нөгөө бодлын албаа чи энэ бол сургууль цэцэрлэгийн тийм 17 комплекс бол бариуд бас үчигтэй юм байна. 10 жилийн сургуулиудыг ерөнхийдөө Японы засгийн газрын туслалцаад байгаа шаршар сургуулиуд шүү дээ. Энийг үл хийчлээ. Эдээс арай өөр өнгөтэй. А яас л үшэ цэсрэлэг баг сургуулийн цогцлол учраас ногоон шарвтрын өнгөтэй дизайнтай. Болж өгвөл хотын зах руу. Тэмсэр би морин даваанд байх хэрэгтэй байх гэж бодож байсан. Тэр маань сая ашиглалтанд олоо. За та бүдийн мэддэг тэр цагаан даваа гэж байдаг юм да манай ба энэ зэрэгт. Тийш манай 16 дугаар хорооны чан гард руу байд. Тэнд нэг баг сургуулийн цогцлол баригдлаа. Одоо тэгэхээр 3 нь баригдсан баг. Одоо цаана 14 байж байгаа гэсэн. Тэмсэр нэгэнд олгогдсон. Нэгэнд гадаадаас өвшөргдсөн юм л ерөөсөө. Ээлжинд орж агаад боловч л
барьж авмаар юм байл. Ер нь нийслэлийн ажил бол тийм алгуур ажил биш. Гэхдээ хийхэд амар. Ягаад гэвэл чинь энэ сая хүний санаа бодолч юм ба шүү дээ. Бидэрт маш чухал юм хэлж өгдөг. Хогны ногоо ууд хийж өгөж хэлэхгүй өдр чинь. Бид одоо номынхаа ууданд хичнээн гэж хэлж шүү дээ. Хар сар л өнгөтэй 40 кг даахаар тампуу гэж ярьдэн шүү дээ. Тим ууд хийж өгөр гэж хэлж шүү. Тим учраас би сая байж байхдаа бүр энэ араас хөөцөлтөө. Шунам дурлаа чармаагаад. 500 кг хот хог ачуулсан. Баруун Европ руу. Манай хог бол одоо их цэвэр цэмсгэр сэргэлэн хог тооцогдсон. Тэрнийг жижигхэн үрэл гаргаж авсан. Одоо энэ одоо улаанчлуудынхаа үйл хогны үйлдвэр дээр төшөглээд хогийг бол одоо гүн боловсруулах нэ. Тэмсэр дараагийн бэлэн болчихтын төсөл ажлыг шууд үргэлжлүүлэл хийх хэрэгтэй. Тэгвэл уртлын нэг цэвэр санаачлагын ажил юм уу? Жил жилийн одоо энэ хурлуудыг яг дүгэн жимэр юм байна. Одоо энэ Баттуул дараагийн хурлууд төр хийсэм зөндөл байх шүү дээ. Лагрын зам гэдгийг хийж илвэ. Тус тусдаа заагтаа ихтэй уртлын хийж байгаа хөрөнгө оруулдаг заавал гүйцэх хэрэгтэй. Дутуу өргөж ирэх юм болох. Тиймээс эрэх төрөм жил бол хогны гүн боловсрол үйлдвэртэй болох юм байна гэж би бодсон. Харин яг асуух гэж байла. Одоо жишээлбэл аль намын төлөөлөгчд нь илүү олноор гарна? Тэдний гаргасан санал үндсэндээ дэмжигдээд явж байгаа тий. Өмнө нь болохоор хийгчсэн анчлууд нь үргэлжлэх тийм залхамж чанар ер нь нийс хотод өөрт нь хэр байна. Байхгүй байна. Яаж би болох? Тэгэхээр энэ гөрөөс ер нь бол тоглоом тоотод яг шүү дээ. Ер нь нийслэл ажиллана гэдэг бол ер нь маш их одоо боломж. Нийслэлд сайн ажилласан хүн Монгол улсын амьдрал маш сайхан ойлгоно. Тэр шиг. Нийслэлд л одоо үнэхээр хүн улс төрч болоё л гэж бол дүүрэх дэвшэх хэрэгтэй, нийслэл дэвшэх хэрэгтэй. Энэ хоёр чанагдаад дүүрэг нийслэлээ таньдсан байхад тэнийг хууль эрх боловсруулалт тэр ойргол тэр газар маш ажиллахад бол маш сайн дамжлаг болж байгаа. Коллеж, ихтэй сургууль, коллеж дамж гэдэг шиг. Өөрөөр ягаад уламжлахдахгүй байна гэхээр намаа сонгогдож байгаа учраас. Тэмсрэг дүүрэг одоо нийслэл бол иргэдээсээ сонгогдох хэрэгтэй. Тэгэхээр сая хүн өөрсдөө засаг даргаал сонголт дүүрэг дүүргээ санал аваад одоо энэ Америкийн ерөнхий эрхч шиг Баянзүрх дүүргээс 120 мянган санал авсан бол тэгэл төмөрчлөө нийслэлийн засаг даргаал болов. Ингээд иргэдээсээ сонгогдоод иргэдний тууралтай болсон шүү дээ. Ер нь бол хороо бол тийм их нөсөр байгуулж амархан таньдсан шүү дээ. Энэ одоо манай хороо. Гэтэл гадаадад бол энэ тосгон суурин газруудыг ирэх мазар тооцож шүү дээ. Манай тосгон магадгүй одоо ингэ ирэх он жил ирж яваа цагт байгуулах их хурл бол нийслэлийг одоо иргэцэн хөвд бол шин төвшөнд аваачих байх. Өөрөөр дүүрэг хот хот тосгон гэж ингэ тахгүй байх. Ер нь бол Баянзүрх дүүрэг байлаа гэж 28 хороотой шүү дээ. 7 7-оор нь хуваахтал 4 тосгон байл. 4 тосгон болол хооронд нь өрсөлдүүлж магадгүй. Ер нь одоо ингэ одоо хөдөлмөстө сонирхол гал гарлаар ихтэл одоо күнсийн нэгэн тэнчээс л явж болохгүй шүү дээ. Хүний бие муудлаа ихтэл яаралтай төргөн тусламжаас яваал яарамгүй явж болохгүй шүү. Тэр 7 тосгон дундаа л нэг 6 төгний машин байж илэрнэ. Тэр болгон гал гараад байхгүй шүү. Нэг тосгонд нэг 2 галын командтай. Ийм өөрөөр хэл Улаанбаатар хотын ачааллыг жоохон хэсэгчилж холдуулсан. Ачааллыг хөнгөвчсөн. Одоо энэ хар ухаанаас заримдаа харахаар Улаанбаатар гэсэн алсан газар хаан нүүрсний илүү уурхаа шиг тийм тоос дутаад харагдаж. Гэхдээ тэр нь бол 5 сар. Тэрүүгээр бас бүх юмныг буруу гэдэж болохгүй. 5 сар л би дутаад байгаа. Гэхдээ одоо шин тоос нэмэгдэж байна. Хойдоо чимээ нэмэгдэж байна. Тэмцээс хүн амьдрах таатай нөссөн бол чимээ дуу чимээгүй тоосгүй ногоон амар амгалан их күнгэн зөөлөн бүтцтэй байх хэрэгтэй. Тэмцээс энэ манай отчиг онцлогч дундуур нэг ачаа тээврийн галт хэрэг гаргадаг. Энийг бол ямар ч одоо эргэлзээгүйгээр л одоо Төв аймгийн урд руу байна гарах хэрэгтэй юм байна. Энийг нэг оролцсон тэгээд нэг троллейбус тавьсан шүү дээ. Тэгээд оролцоод болчихлоо. Тэгж оролдохоос өмнө шууд ер нь гарах тухай одоо ярьсан бол үдүүд. Ер нь дуу чимээ ихтэй. Хот тооцогдоод шүү дээ. Бохирдал та. А та нэр хүндэл асуусан шүү дээ. Улаанбаатар хот бол Чингис Бондын буянгар юм уу? Хүндрэл баах яасан. Зөвхөн 140 гэдэн тэрүүн төгөгчл дахин төлөвлөлтийн нөгөө инженерийн шинжилгээ зарцуулж шин. А тэгэхээр бид нар угаасаа дахин төлөвлөлт орон сууц гээгвэсэн бол энэ хэмжээний мөнгөөр аль нэг дүүргийн гэр хороол бүрэн бүтцээ тавьчих болно шин.
тэр ингэж андуурдаг, тэр дардас тоглолттой юм бол болох хэрэгтэй. Өөрөөр нэг хоронд ч хүртэл нэг амны орон сууц бариад тэрийн үлгэр жишээ харуулж өгөх хэрэгтэй. За би та түр харсан нөгөө хөрөнгө оруулалтын газрын дараа байж хат бид нар Habitat гэж нэг олон улсын байгууллага шүү тэнд хандаад Баянзүрх дүүргүй одоогийн 11-р хороо шүү дээ. Одоо Баянзүрхийн Товчё гэсэн. Товчоноос. Тэнд дээр хоёр давхар амны орон сууц барьсан шүү. Одоо тэр хүмүүс тавара истрисгүй. Яг өөрийнхөө гал голомтон дээр. Өөрөөр иргэд бол тийм хашаа гад үзэж болохгүй. Манай иргэд нэг жоохон дутагдал гарсан юм шиг л. За энэ хашаанаас салаалаг орон сууцнд гарна гэдэг андуу ботчихгүй юу? Хашааг бол тэр чигт хувийн эзэмшлийн газар. Тэнд зүлгэн байна, ногоон байна, талбай нь. Тэнд зүгээр орч үеийн жоохон хөнгөн бүцтэй хоёр давхар амны орон сууц барайл халуун гүйцэл тавиал тэнд бол жаргалын орон. Тийм учраас би энэ нэх урал цонгогдож байгаа улсуудад нийслэл сонгогч улсууд хилдэг. Гэр хороолд энэ тавилан хэн өөрчлөж чадна тэр улс төрч үү? Түш бор зуур тавих ч юм уу, зам өргөтгөх нэг тийм төр зүрийн тийм хөнгөн бүсгийг чухал биш. Одоо нэг гэр хороолыг үнэхээр одоо күштгсэн барилга. Тэр миний үед яригдсан юм а энэ Японууд манай хотыг дахин төлөвлөх тухай ингэж хийгээд би бас тэнд орчлуулагч буруу орчлуулаг бол ярьж ирсэн. Гэр хороолыг күштгсэн хөрөнгө оруулалт уу юу? Барилга болон борц болохгүй. Зүгээр амьны орон сууц одоо хий. А ер нь зүгээр л одоо амьны орон сууцны зээл гэж одоо гадаа дотоод түн шорнуудад байна шүү дээ. Үүн жилийн 8, 6, 5 хөвбэй юм чинь. Жилийн одоо 1%, 2%, 145%. Тийм үед одоо байдал хүндэрсэн учраас та энэ хямрал нөхцөл байдлаас яаж гарах вэ гэдэг. Ер нь сурвалж нар энэ асуултыг асууж байна. Тэгээ би нэх оновчтой хариулт өгч чадахгүй байх та. Гэтэ миний бодлоор бол ямар ч хүндрэл бэрхшээлээс гарахд бол ухаан хэрэгтэй гэсэн. Юу ч хэрэггүй. Ухаан л хэрэгтэй. А тэр ухаан хаана байна гэвэл сонгогч ард түмэн дотор. Эрдэмтэн мэрэгжилтэн гээд инженер үүдтэй байна шээ. Тиймээс эрдэмтэд мэрэгд инженер ард түмэн маш сайн сонсоол. Тэр сонслыг биелүүлчих л дээ. Тэгэхэд тэр арга нь болж шээ. Тэгэхэд одоо дахин зээл авч болохгүй. Тэр бол хориотой зүйл. Одоо энэ том хөрийн чинь күүгийн ухаалгаар төлөх хэрэгтэй. Маш их экспорт хийх хэрэгтэй. Одоо бидний одоо тусалцаа үзүүлээд байгаа Япон орн биш үү? Хад чулууны дутагдалд орцсон байх шүү дээ. Хиймэл арал хийх гэдэг нь чулуу болтохгүй л байна шүү дээ. Тэгвэл хад чулуу ачаад байсан чи яа гэдэг. Эсвэл көнгөн анхны шатны боловсруулалт хийгээд гаргасан чи яа гэдэг. Хоёр көрш байна. Одоо бид яаж хүндрэлээс гарах вэ? Хоёр алтан көрш юм нэ, үрдийн көршүүд мэнэ. Туслаач ингэ нэг илгийн өсгөө хандах хэрэгтэй шүү дээ. Тэрүүсээр орс руу даваач юм. Нэг тийм нэг алс гэтийн бол гадны ой санамж бол одоохонд хэрэг. Дотоод нэг тамир суугаад энэ сая хүний нэг дигжин ганган стрессгүй сагас битэн сайн сайхан хотын удамжаар цэвэрхэн алхаж яваад залуучууд нь настаа усууд нь одоо бидний 2008 онд их суух судалгүй байсан хамтоо ерөөсөй байхгүй байсан тэгэл их дэлгэр уурдлах бантаа тэгээ яв уулангийн цэсрэлэг сүрэлэн биш тэгэхээр гиж гиж явж яснаар нэг үндэсний цэсэр үндэсний парктаа болё гэд бид нар санаачсан тэгээд парк болохоор дэлхийн бүх ан амьтныг авцрыг. Ерөөс Монголд байгаа ганцхан парк хийл хийчих. Ингэснээр энэ туулын урд тур байшин барихгүй юм байна гэж бодоо. Тэр хийсэн тэгээд тэр парк олон улсын парк маань унаад унаад харин цэсрэлэг төрөлн дээр. Одоо туслаа. Цэсрэлэг төрөлн бол яг очиж мад тэр газар л да. Ерэн бол тэр миний төрөчийн хэлдэр хөнгөвчсэн бүсээр тэр тосхонд л хүмүүс ирэх дураараа жаргалтай байх. Өөрөөр нэг тосхонд ойролцоогоор 7 хороо гэж бодох чинь хойно 30 40 айлын газрыг улс өндөр үнээр худалдаж авч болно л та. Танаа хорог судлаад үзсэн яг дунд нь байгаа энэ хэдэн 40 айлын газрыг улс сая хүний төлөө юм уу? Тосгоны чинь төлөө. Их өндөр үнээр худалдаж авъя уучлаарай гэхэ. Тэрийг баян бүрд болгож байна. Одоо юм л болоод ингэ парк руу явдаг, цэцэрлэг хөрөлөө явдаг, төгжирдэг байж болохгүй шүү дээ. Гадаад тул яаж юм тэр хооронд ингэ байж байгаа л хагас битэн сайна баяраар голдвол улаан гэрлээ асаагаад гадагшаа гараад өгч байгаа юм шүү дээ. Ийм шилдэг одоо хившил аж төр ёсод гадаад байгаа юм чи. Ийм юм зүгээр эргэлзээгүй болох хэрэгтэй. Намчрахч болохгүй л гэсэн. За баярлалаа. Тав тэр ярилцах цаг дуусч байна. Тэр өнөөдөр үзэгчтэй үзэгч та бүхэнтэй нийслэлийн хөрөнгө оруулалтын газрын даргасан нийслэлийн иргэдийн төлөөлөгчтэй урлын тэргүүлэгч төмөрч чулууныг уулзуулж ажлын тайлангийн сонслоо танд амжилт хүсье баярлалаа. За баярлалаа. За. За.